Алдарсаад ажлын айлчлал хийж байна. Түүний айлчлалын багт багтсан төлөөлөгчдийг Монгол Солонгосын эдийн засгийн форумын удирдах зөвлөлийн дарга их хурлын гишүүн Батгүй хүлээн авч уулзлаа. Энэ форумын шугамар бизнес эрхлэгчдийн харилцаа холбоо сайжирч хөрөнгө оруулалт нэмэгдэж байгаа. Монгол Солонгосын эдийн засгийн форум нь харилцан ашигтай хамтын ажиллагааны бодлогыг боловсруулж тодорхойлох бизнес эрхлэгчдийн туршлага солилцуулах холбох хөрөнгө оруулалтыг татах зорилгоор байгуулагдсан байдаг. За энэ үргэж биелүүлж хоёр орны агаарын тээврийн толгой компаниуд хамтран ажиллахулсан за өмнгийн говьдох ашигт малтмлын гхийн нөөцийг ашиглахад талуудад гүр болж чадсан юм. За үүнээс гадна бүгд найрамд Солонгос улсад Монгол иргэд бизнесмэнүүд зорчиход визний хөнгөлтэй болгож чадсан байдаг. За үүнийг ч их хурлын гишүүн тус форумын удирдах зөвлөлийн дарга Батгүй онцолж байлаа. За харин ажлын альцлал хийж уу бүгд найрамд Солонгос улсын шадар сайд Кван Вуе Монгол улсын эдийн засгийн хурдтай өсөлт бүтээн байгуулалтын ажил ид өрнөж байгааг онцолсон. За мөн хоёр орны дипломат харилцаа тогтоосны 25 жилийн ойн босгон дээр ийхүү ажлын альцлал хийхээр ирсэн нь олон зориг агуулж ирсэн болохыг онцолж байлаа. Ибон банкны чухал нь Монгол Солонгосын хоорондын одоо боловсролын салбарын одоо хамтын ажиллагааны одоо MOU дээр MOU шинжилэн байгуулах одоо асуудал байгаа. Тэгээд дээрэс нь Монголын одоо уяттан зарлуучууд манай дээр орноор одоо ирж сурч байгаа. Тэдний сургаалтын төлбөр хүндэ. Тийм учраас манай засгийн газраас тэд нарт ингэж дэмжлэг үзүүлэх аргирийн хүн ирээд ажиллангаа одоо сургаалтын төлбөр хийх тим одоо тогтолцоо бид нараа бэлдэж байгаа. Чуньян гажэго. За Австрали улсад суралцагчийн гэр бүлийнхэн визийг давхар зөвшөөрдөг. За үүнтэй ижлэр бүгд найрамдах Солонгос улс руу суралцахаар явж буй оюутны гэр бүлийнхэн гишүүний визийг гаргах бүтэц бий болгохоор зорж байгаа юм байна. За Монгол улстай тохиролцох зорилготой ажлын ажил хийж байгаа нь юм байна. За түүний хувьд улсынхаа шатар сайдын үүргийг боловсролын сайдын албан тушаалтай хамтаар давхарх гэж тийм аа. 2016 оны